гот сурвалжуудаа дамжилт гаргаж чад сайн сурч эхэлж яах гэж байгаа. Энэ бол одоо үндсэн үүргээ биелүүлэхэд дадлаг судлаг орж Батлан хамгаалын сайдын тушаалд бол энэ жилийн одоо авах хүний тоог тогтоож өгсөн. За энэ сургалтуудыг бол хөдөө орон нутгад одоо явуулах ерөнхий заалтыг бол Батлан хамгаалахыг яамны сайдын тушаалаар ингэж баталгаажуулж бэлэн болгож өгсөн юм аа. За энэ Батлан хамгаалах их сургуулийн захирлын тушаалаар за энэ цэргийн ерөнхий бэлтгэл сургалтыг 7 сарын 1-ээс 6 сарын 1-ний хооронд ийм одоо бэлтгэл сургалт явуулна гэж тодорхой зааж өгсөн байгаа. За энэ сургалтын үндсэн дээр бид нар бол энэ жангиставын даргаын одоо тушаалаар анх удаа одоо оюутан зэрэг хөтөлбөрийг одоо тушаалаар баталгаажуулсан. За энэ тушаалд бол 1-р хавсралтаар бол ерөнхий агуулгын тогтоож өгсөн. За 2-р хавсралтаар бол мэрэгжлийн сургалтын агуулгыг тогтоож өгсөн байгаа. За энэ 4 сарын 1-ээс бүх одоо цэргийн анги салбарууд энэ сургалтыг явуулж байгаа газрууд мөрдөх болно. Мөрдөхөөр одоо ингэ зааж өгсөн юм аа. За энэ сургалтын дагуу бид нэр одоо өнөөдрийн оюутан зэрэг сургалтын хөтөлбөрийн ерөнхий одоо арга хэмжээг зохион байгуулж байна. За ерөнхий кредитийг одоо зохион байгуулахаар одоо Батлан хамгаалах сургуулийн захирлын тушаал гараад та бүхний ард одоо хичээл заах багш нар одоо 28 багш одоо бэлэн болоод хичээлд одоо бэлэн болоод зааварчлах зөвлөгөөгөө аваад маргаашаас одоо хичээлээ өднөрдөө явуулахд бэлэн болгож байгаа юм. Өмнө 2014-16 онд оюутан зэрэг хөтөлбөр амжилттай хэрэгжиж нийт 2400 орчим оюутан тус хөтөлбөрт хамрагдаж Эхэрунахаа өмнө эрд зэргийн тангараг өргөсөн энэ төвөө хөтөлбөрт хамрагдсан оюутан сурагчдын сахилгын хүмүүжил дэшилж ховын зохион байгуулалтаа найз нөхдөө манлайлсан сайн оюутан бол төлөвлөсхийн зэрэгцээ анги хамт олны үе нэгдэл сургалтын чанарт эергээр нөлөөлж байгаа талаар ард иргэд эрдэмтэн багш оюутнууд сэтгэл хангалуун байгааг энд дурдхад баяртай байна. За 2016 оны улсын хурлын ээж тус чуулганаар энэ 16 оны 9 сард шинэ байгуулагдсан энэ 16 оны сонгуулийн үр дүнгээр байгуулагдсан их хурлын засгийн газар манай салбарын одоо тулгуур багц зүйлүүдийг одоо шуурхай батлсан талаар түрүүн танилцуулсан мөн дүнчлэн засгийн газрын 2017 оны 32-р тогтоолоор оюутан зэрэг цэргийн мэрэгжил болох сургалтын журмыг батлснаар оюутан зэрэг энэ сургалтын хөтөлбөр бол зохион байгуулагдах эрхцүүм орчин нь бол бүр сайн гэж ингэж үзэх ийм үндэслэлтэй. Энэ талаар бас өмнө нь мэдээл хийсэн манай хамсууд бол тодорхой одоо танилцуулгыг хийсэн байгаа. Ингээд би та бүхэндээ хандаж гол хэлэх юм бол та бүхэн бүгдээрээ намайг сайн таньж байгаа. Би 35 жилийн өмнө одоо зэргийн албанд татагдсан юм хүн байгаамаа. Эрдэнтед одоо зэргийн карантин, та нарын одоо энэ дадлагын хичээл энэ одоо сургалтанд хамрагдсан юм хүн. Тэгээ тийм учраас бол зэргийн алб, зэргийн эрдэм гэдэг бол одоо хүнд асар их одоо зүйлийг өгдөг юм зүйлээ. Та бүхэн анзаарч харсан бол яг одоо 2 цаг 58 минутанд одоо энд бид энэ үйл ажиллагааг нээхээр орж ирсэн байгаа. Энэ юу хэлээд байна вэ гэхээр цаг гэдэг бол одоо цаг байдаг. Энэ зарчимд одоо та бид хамтдаа суралцах ёстой. Ирчимдсэн сургалттай тусгай хөтөлбөрөөр зэргийн бэлтгэл сургалтад хамруулах, зэргийн ав хаалгах, эх орноо батлан хамгаалах, эрүүл чийрэг, бие бялдар, сэтгэл зүйн болон цэргийн эрдэнэ суралцах боломж болцоо бүрдүүлж өгсөн батлан хамгаалах яам, боловсрол соёл шинжилх ухаа, спортын яам, зэвсэгт хүчний жанжин штаб, нийслэлийн зэргийн штаб, үндэсний батлан хамгаалах сургуулийн хамт олон оюутан залуусаа төлөөлж талархсанаа илэрхийлье. Оюутан залуус бид эхлээд зэргийн ерөнхий бэлтгэлд 2 сарын хугацаанд хамрагдсны дараа зэргийн мэрэгжлийн бэлтгэлд хамрагдах болно. 2 сарын зэргийн тусгай бэлтгэлд бид маш холд замд гүйж олон төрлийн дасгал сургалт хийснээр өөрсдийн бие бидэр оюун санаагаа чангалж хөгжүүлэх болно. Эх орноо батлан хамгаалах нь цэргийн бэлтгэлтэй иргэн хүн бүрээс хамаарх билээ. Иймээс өдөр болон эрт босож орд ирээдсэн бид хураан дүрмт хувцсаа өмснөөр тухайн өдрийн даалгыг амжилттай биелүүлэх уран зориг итгэлийг бий болох болно. Бид аливаа зүйлийг жижигээс ахуулан суралцаж эх орноо батлан хамгаалах Монгол эрх хүн болж төлөвшөх болно.
хэрвээ бидэнд дааж давшгүй даваа хүн хэцүү нөхцөл тохиолдвол дэрэд байгаа цэргийн ант нөхөддөө төшөж мөн түүний түшхэн болж ямар ч саад бэрхшээлийг хамтдаа даван туцаая. Монгол улсаа батлан хамгаалж өөрсдийн эрхэм хүмүүсээ ч мөн хайрлан хамгаалах хүч чадал гал халуун хүсэл өөртлөн цэргийн аба нэр төртөө гэмдэж бэлтэлгүйгээр насан туршинд дурсам ч үлдээхийг та бүндээ хүсье. Бид энэ хугацаанд та бүхнээс авсан ямар ч үүрэг даалгаврыг цэргийн ёсоор биелүүлнэ гэдгийг оюутан залуусын төлөөлж илэрхийлж